За үзүүрийн дараа эхэлж байна. За энэ удаагийн дугаар бол туулын сонирхолтой дугаар ага. А 2 дугаар сизнес эхлээд бид нөгөө киногоо сонгохдоо тус тустай киноны сонгож одоо эхэлж байгаа. Тэгээ энэ удаагийн дугаар бол миний сонголтын ээлж таарад а би та бүхэндээ одоо монгол хэлнээ хөрвүүлэн орчуулж нэрийг хэлвээс аав гэдэг гайхалтай киног одоо Энтони Хопкинс сая сүүлийн Оскароор энийгээр шилдэг эрэгтэй дүр 3 дахь удаагаа авч удаа. Тэр авц 2 оноо 3 бах. 3 дахь удаагаа авсан ийм гайхалтай бүтээлийг та бүхэндээ бид өнөөдөр үзвэрийн дараагаараа ярихад бэлэн болоод байна. За тэгээд бидний одоо хэрвээ энэ удаа анх удаагаа бидний үзвэрийн дарааг үзэж байгаа бол бид бол тухайн кинон дээрээ суглаад тэр суглаанаас гарч ирсэн одоо номерор асуулт асуудаг юм уламжлалтай байгаа. А тэгээ датком энэ удаа бас байхгүй байгаа учраас бид нэг 3 раунд хийгнэ. Бас бүтэн спойлертай. Тэгээ спойлер байгаа гэдгийг анхааруулж байна. Тэгээ өмнөх дугаар дээр би нөгөө сонголтон дээр аав гэдэг киног үзчээрэй гэдгсэн болохоор илүү тэр киног үзэж чадсан үед энэ дугаар хамттай байх болов уу гэж бодож байна. За ойрхон байгаа. За хинээс өмнөх дугаар дээр баатраагаас эхэлсэн юм чи одоо растыгаас эхэлчихэ. Дугаараа сонгоод төхөө. Юу а шууд асуулт руу орох юм байна. Юу орох юм те? Тэгээ. Аха. Энэ киноныга талаар ярих болов уу те? За яг киноныга талаар давчхан мэдээлэл өгч чи. Тэ? Ерөн зүгээр яг нөгөө нэг эхлэндээ ярьдаг те бид нар яг кино маань ямар утга учиртай хизээ үзөө ямар тэрийн нэр юу ярьж чи. За. За кино юу их би нөгөө бүр дарааллыг нь алдсан чи. Тэ? Аа энд чи надад энийг өгөөд өссөн юм уу? Аа за. Яг утга үүдэнд. Юу чиглэж. За. А энэ киног ах трейлерын үзээд эсвэл постерын үзээд ч гэдэг юм уу ямар хүлээлттэй байсан а үзсний дараа тэр хүлээлтийг давж чадсан уу эсвэл давж чадаагүй юу энэ талаар нэг ярьж байна. Би ерөөсө трейлер постер бол ерөөсө хараагүй. Ошоод үзсэн. Тэгэд яасан бэ гэхээр миний нэг наадмод тэр яг Сандестер киноны хэлтэд хийчээд яг дараа нь яг нэг цагтлагчны дараа хэсэг таг байж байгаад намрын дижитал онлайн янз бүрийн фестивалууд дээр нэгэд явсан. Тэгээ яг тэр үедээ бүр ингээд айгүй их одоо нууцхан яригадад исэн гэх юм уу ямар утгаар хэлж байгаа нөгөө нэг popular кино амилчилж Nomadland ч юм уу те одоо нөгөө нэг Riz Ahmed тоглосон Mondel кино л доо Sandberg ч юм уу те тэд нар миний ари тэд нар ингээд маш их анхаарлыг татаад исэн яриа хамаг кино тэд нар дээр байсан тэд нар төвдрүүлээд исэн шүү дээ болохоор яг араас нь юм тэд нар дарагдаж байгаа мөртлөө яригадал байгаадсан байхгүй те айгүй мундаг кино байсан те хин Сэр Энтони Хопкинс бол үнэхээр гайхалтай перформанс үзүүлсэн. Ингээд яг тэдний одоо араас яригдаадсан байхгүй. Тэд нар хамаг анхаарал татдсан. Тэгээ ер нь бол яг мэдээж тэд нар анхаарал татчихсан учраас би тэд өртөө хүлээлттэй байсан. Рис Ахмадж үшин би айгүй хайртай гоо мундаг дуртайж үшин болохоор тэгээ Marvel-ийн Black Bottom хоёр дээр айгүй хүлээлттэй байсан. Аа тэгээ өнгөрсөн жилийн бас Oscar-ыг эрүүлсэн ч байхгүй шүү. Тийм. Аа тэд нар дээр үстэй юм биш. Тэгээ яг Father-ыг бол нууцхан би бас цаанаа ингээд яг адилхан за ямар ч боломжтой болохоор үзэндээ гэдэг хэжсэн. Тэгээ яг Oscar-ын цаг төхөөр юу болсон бэ гэхээр их кинонууд үзэх боломжтой болсон. Бас цаар тахал тэгээд одоо стриминг вор явж байгаагийн одоо давуу талч гэх юм уу да тийм эсвэл одоо цаар тахлыг давуулга гэнэ шээ. Гэхдээ тэнцээс үссэн давуу тал нь юу байсан бэ гэвэл энэ кинонууд баруг бүгдээрээ театр гардгаараа гарчаа бүгд ямар нэг стриминг юм руу овсон. Тэгэхээр юу том давуу тал нь юу гэхээр бид нар үзэх боломжтой. Ер нь бол жилийн жилд Оскар болоход нилээ хийдэг кино бид нар үзэж чадахгүй юм гээд ямар ч үзэх боломж байдаггүй. Тэгээд Монгол хэрхэн ойлгомжтой театрт дээрээс нь одоо IPTV ч юм уу стрим юмд ордоггүй. А энэ жил бол ихэнх кино нь орсон. А харин яг Оскар дөхж байхад ерөөсөн хамгийн сүүлд үлдсэн гараагүй The Father байсан. Нээлттэй хийгээгүй хамгийн удсан The Father байсан. Тэгээд Америкт Оскарс 2-3 7 хоног өмнө байна да нээлттэй хийсэн театруудад. Тэгээд шууд юу орсон видео on demand гэж ярьдаг тийм. Ата бидний хараа бол IPTV-с мөнгө төлж үздэг. А тэр нь л орсон. А тэгэд ер нь бол үзэх боломжтой болоод а тэгээ Оскар өмнө бол үзэж амжсан та айгүй баярлаж байгаа. Миний хүлээлт үзсэн процесс юм байл юм хүлээ. Хүлээлтийг давсан уу? А бүр би ийм гэж төсөөлөв. Яг тэгээ одоо бас хүмүүс бас юу вэ? Спойлер руу ороог байгаа даа тий. Магадгүй үзээгүй хүмүүс үзчихэж магадгүй. Энэ киног ингээд basic үндсэн санааг нь өгөхөд айгүй байдаг кино шүү. Яагаад гэвэл нэг өвөө одоо нэг ой санамжаа мартаж эхэлж байгаа, муудж байгаа, ой санамж нь муудж эхэлж байгаа өвөгийн тухай. Одоо монголоор зүнж байгаа. Тий. За магадгүй өвчтэй өөр гэж магадгүй. Тэгтээ дименчаа өвчин тий. А өвчин тусч байгаа. Тэгээ тэрийг одоо мэдэрч байгааг нь харуулж байгаа гэх кино хэлэхээр байдаг л нэг хөшөөнтэй өвчин гарсан драмал юм шиг санагд. А гэхдээ хийцэн тий гүрдтгэл нь Тэр хийгээ бүр тэр үндсэн санаа нь бол зүгээр санаад байт. Тэр үед хэд мянга дахин давсан бүр гайхалтай бүтээлсэн. Тэгэхээр ер нь бол энэ киноны киног бол ямар ч хуудсан бараг ямар ч үнэ хүлээлттэй давах гэж би бодлоо.
Яг үнэн санаа нь яг айгүй симпл юм багхгүй уулна. Гэхдээ тэр ямар амар мундаг хийж болдог вэ гэдэг юм тийм. Тэр ийм амар хэцүү өвчин биш дээ. Хүний тарих, оюун санаа, мэдрэмж нь өөр өөр нь тоглоод байгаа өвчнийг үзэгчд яаж мэдрүүлж болох вэ гэдэг бол үнэхээр гайхалтай юм. За, Баатараа руу. Баатараа нэг зурчих гэдэг. Би ярахаар Баатараа бүлтүүлчих гэдэг юм даа. За, эн чинь дуур сая гэсэн тийм. За, өдрүн дараагийнхаа бүх хүмүүст минь төргийа. Аа. За киног яаж үзсэн бэ? Хэзээ үзсэн бэ гэж асуулж байна. Би бол одоо 3 сард энэ жилийн Оскар 4 сард болсон байгаа. Тэгээ 3 сард Best Picture дэвшиж байгаа бүх кинонд үзэж эхэлсэн. 4-т үзсэн. Аав киногуд эхлээд нөгөө Минари, Nomadland, Sound of Metal гэж 4-т үзсэн. Тэгээд тухайн үед үзээд бол ямар ч юм трейлер мэт одоо өөрчилж ямар ч юм үзээг хүлээв шууд үзсэн байхгүй. Аа за за. Тэгээд тэр нь вау ийм болт юм уу? Хивээ. Бид хүн өгчрөөд ийм хүн тохиолдолд яах вэ? Яг энийг яг хувинд нь амар гоё мэдрүүлж энэ тал гэж бодсон. Маш товчноор хариуллаа. Би бол дандаа анхаарч зүгээр маш товчноор хариуллаа л яваад байгаа шийдвэр хөвлөөр. Яг эсрэгээр анхаарч байгаа би маш их юм яриад байгаа шүү. За, гоо чамаас эхлэх гэдэг нь шүү. Одоо суулгаад тийм. За, за, за. За, эхний асуултыг одоо манай Раст юм аа суулгана. А тэгээ яах юм? За, Расты жоохон дэлгэрэнгүй хэмээн товчхон товчхон хариуллаа явах юм биш үү? Гоо, гоо саний хэлсэн дээр л хэлсэн. За, асуултаа суулгаад үгүй. За асуултууд нэг байгаа хэлээд явчих тая би. А чи 14 14. За энэ ч нэс уншээ. Хөдлөгч нь уншул арай. За 14. Аа. За наа чи. Энд тоочор явахгүй байх тий. Яв шүү дээ. Явахгүй байна. Оо явж дээ. Наа чи хүн миний хурааны яг юм шүү дээ. За 14. Хэрвээ та энэ киноны найруулагч байсан бол энэ киноноос юуг өөрчлөх үү эсвэл засах уу? Ээ бурхан минь. За амар асуулт орчих. Яг хөө ихэнх нөхцөлд бид нарт ингээд жоохон зүгээр мэдээж амар ийм одоо ярьж байгаа кинонуудынхаа найруулагчийн хэмжээнд дуран бүтээлч бид нар угаасаа биш айлч. Тэгж ярихад бол томцоо асуудал. А гэхдээ зүгээр илүү хөнгөн маяга өдөрч талаас бид нар ингээд ярьдаг ч тэгээд одоо хөвчөлтөө анзаарах юм. Энэ дээр бол зүгээр яг зүгээр шударга айл. Энэ дээр бол зүгээр тоглоом болгоод хөнгөнөөр ч гэсэн хариуснаадаа чадар алга зүгээр үнэхээр хитрхи зүгээр бидний зүгээр ингээ үзэгч левлээс давтсан шал өөр хэмжээний асуулт мэдгүй би бол юу өөрчлөх гэсэн үг хэлж мэдгүй зүгээр шууд содрог л үнэхээр гайхалтай кино миний бүх юм бол төгс тийм тэгэхгүй хамгийн гол нь гүйтдэг үзэж байгаа шүү дээ тийм гэхдээ үзэж байгаа ч гэсэн ингээ яг мэдээж үзэж байдаг тийм ингээ бид нар угаасаа тэгэж ярьдаг ингээ энэ нэг юм бол тэгшэн тэгчэн бодогдог яг үнэ тэгэхээр мэдгүй би бол үнэхээр хэлэх юм алга энэ дээр за худлаа үлгэр болгож байгаа юм биш үү зүгээр эхнээсээ яг үнэ фадер кинон дээр бол Нэр гэж үү дээ. Нэр. Растигаас ийм бас хонхон сонсогдсон шүү. Тамнэ. За одоо хинээс. За хин нэш суглая. Манай задлал. Манай хин нотер. Тэгээд доор нь ингээд ад хин гэж агаар хин гэсэн учраас хинэрэл яваа. Хин ад хин инстаграм дагараа. За 28 SSC яа. 28. Зохиолын хамгийн чухал дүр нь хин бэ? Тэгээд яагаад гэж асуусан. Хүн эн чинь ойлгомжтой ойлгомжтой. Тийм гол дүрийн жүжигч юм байна нөгөө одоо манай алдарч жүжигч юм байна Антони Хопкинс а ягаад гэдэг нь юуны ягаад гэдэг лээ сая тагаан тэгээд чи ягаад ягаад чухал юм бэ ягаад чи хүний өвчнийг бид мэдүүлчих тээ тэр бол зэн ингэж болоо гэж юм yes би товчхон байсан гэсэн тээ хэрвээ энэ асуулт надад ирсэн бол би жаахан дэлгэрэнгүй ярьчмаа л одоо тэгтээ миний асуулт биш учраас одоо яа их хөө шууд ингэ орё суглаагүй учраас за би өөрө 15-ыг суулсан байна энэ киноны хамгийн илүүдсэн дүр хин бэ За энэ нь ч гэсэн сонирхолтой байна. Хариулцаад үзтээ. Яа. Хариулцаад үзтээ. Илүүдсэн дүр, илүүдсэн дүр гэдгийг одоо үзэж байгаа усуд маань одоо тэр киноны үйл явдал нэх нөлөө үзүүлэхгүй дүр гэж ойлгож болно шүү, тэ? Тийм, ерөнхийдөө. Тийм, одоо киноны үндсэн утга агуулгыг нэг одоо тийм нөлөө хүчилж өгөхгүй дүр гэх юм бол за ингээд ингээд гарцсан, ингээд ингээд гардаг, тэ? Бүгд л яг үүрэг ройлтой байсан юм биш үү те? Наад бол илүүдсэн дүр байхгүй амар бууд дурлаад хөчлөж байгаа хүн хасыг үйл яг магадгүй тэр туслах сувилагч мөн үйлч. Тийм үү? Тийм үү? Тийм хэмжээ. Тэгээд шиндэ чи тийм олон нэг дүр бас гардаг. Тийм. Бүгд л ингэ тодорхой хэдхэн дүр айгүй яг үүрэг ройлтой гардаг учраас тий. За ийм байна. Тийм. Би суралцав. Тийм энэ асуулт хоосон цаас байна. За яриач тий. 22. А ёо айл нь штэ. За 22. Киног үзэж байхдаа хамгийн хүчтэй сэтгэл хөдлөл юу байсан бэ? А яа яач энэ бол хүмүүс үзсэн хүмүүс мэдэж байгаа хөөс таарч анзарч байгаа хэрэг. Яг угаасаа сэтгэл хөдлөл айгүй их гаргаж байгаа кино тэгэд хөдлөл хөдлөлтөө илүү ингээд хоёр юм байгаа л та нэг нь өмнөөс нь тэг ингээд тэр аавын өмнөөс тэр тий дөрүн юм билээ те дөрүнх нь нэр байна уу кастер мөн байл те тэгэд юунаас нь харамсах те дөрүнх нь өмнөөс
Антони дөрөн Антони шүү дээ нэр дээ. Антониг өмнөөс харамсах а нөгөөх нь болохоор хамт мэдрэх байгаа хгүй юу. Яг ингээд яг мэдээч Антони Хопкинс чи яг энэ дээр Антони гэдгээр дүрээр гарсан юм. Тэгээд дөрөн дөрөх нэр Антони. Тийм юм байна тий. Тэгээд одоо ингээд бодох юм бол бид нэр ингээд яг одоо энэ ч бас хаач залуу хүмүүс юм. Гэтэ энэ бол яг энэ өвчнүүд хувьд бол өндөр насн дээр илүү илэрдэг өвчин тий гарч ирдэг. Зүгээр ингээд бодоод үзэх юм бол ямар амар муухай байх уу тий. Тэр хүн өөр өөрөөр нь тархина, өөр өөрөөр нь тоглоно гэдэг тий, өөр өөрөөр нь хуурна гэдэг мэд ийгэд яг ямар амар муухай мэдрэмж өгөх вэ? Тэр нөхцөд би баг энэ хүнээс илүү галзуурах арга байхгүй. Мань хүн ууралж, ууралдаг, гомддог, яахаа мэдхээ болдог тий. Би бол энэс илүү бүр одоо тий ядаж сая сэтгэл хөдлөл өндөртэй хүн тий. Би бол баг энэс илүү ууралж тий, энэс илүү толгой ирж, энэс илүү гомддож тий бүр ингээд галзуурах хэмжээнд хүрэхээр байгаа байхгүй тий. Тэр мэдрэмжийг одоо уран бүтээл талаас гайхалтай гэсэн үг байна. Уран бүтээл зүсвэс гайхалтай мэдрэмж гэж юм шүү дээ. Уран бүтээл үнэхээр гайхалтай гэсэн үг. Бүр яг үзэж байгаа зарим нэг нөө нэг анх үзэж байгаа хүнд толгой ирэх юм байж магадгүй. Тэр их зориг байгаа хгүй. Толгой ирэх нь зориг. Ягаад гэвэл тэр хүн ийм юм мэдэрч байгаа. Тэрийг үзэгчд мэдрүүлчихэж байгаа хгүй. Тэрс кино одоо толгой ойлгомжгүй ч юм уу толгой ихтэй биш. Гол зориг нь толгой ирэх юм. Тэ? Гайхалтай мэдрүүлсэн гэж байна. Зүгээр энэ дэр лавшуулаад асуучилдаа хөтлөж байгаа хүний нөө эрхийн даваа тий. А мэдээж бол энэ киноны одоо энэ киноны үед сугсан асуултанд бол мэдээж аав шууд орж ирнэ. Аавас өөр дүр сэтгэлийн чинь хөдлөгснө. А би яг тэр их нөө нэг сая дүр ярддаг дээр нэмж асуу гэж бодчихсон л та гэдэг хөдлөж байгаас. Юу юм бэ хэ нөгөө Оливия Колман жүжигчний дүр бас маш чухал дүр үсэн. А мэдээж гол дүр бол мэдээж Антони а гэхдээ Оливия Колманы дүр яг охиныхын дүртэй мөн гэдэг тий. Үнэхээр гоё дүр байсан. Дээрээс нь Оливия Колман тэр дүрийг маш гоё тогсон гэж би бол бодож байна. Тэгэд яг энэ киноны сэтгэл хөдлөлийн маш гол эсвэл бас яг адилхан хайр буюу охиныхын дүр бол энд ярилцгүй байсан. Тэгээ яг тийм ч ингэдэг аав за мэдээж мань хүн юм мэдэрч хагаад охин нь юу мэдэрч болох вэ? Тэрээс болоод тэ өөрөөр нь аав нь ингээд охин нь орж гараад байгаа юм шиг тэгээ тэр өөрөөр нь тоглоод байгаа юмхан өөрөөр тоглоод байгаа юм байхад яаж мэдэрч болох вэ? Дээрээс нь яг сэтгэл хөдлөл нэг гаргаагүй ч гэсэн мэдрүүлээгүй ч гэсэн бас яг бас чухал юм гэх юм бол охиных нь одоо найз залуу нэм нөхөр нь тэ тэр хүнд бас ямар ойж болох вэ? Тэр хэцүү байгаа байхгүй юу? Тэ өөрийнх нь амьдралыг өөрийнх нь гэр бүлийн амьдрал тэр хүн нөлөөлөд байгаа юм шиг санагдна. Чирэгдэл болоод байгаа юм шиг санагдна. А тэр бол яг бид нар Азууд латинууд нөө гэр бүлээрээ байдаг хүмүүс жоохон өөр хүүхдэн муухай юм шиг санагдж байна. Гэхдээ баруун Европын хүмүүсийн нийгмийн хувьд бол тэр чинь өөр соёл байгаа даа тий. Тэр бас. Надад нэг яг сэтгэл хөдлсөн дээр нэмээд нэг юм хэлэхэд богнохоо хэлэхэд эхлээд үзэхэд би аавыг өрөвдөж аавын талаас аавд орж агүй их үтсэн. А өчигдөр яг одоо энэ контентэндэ зориулаад өөрөө дахиад үтсэн чинь илүү их аавас илүү охиныг өрөвдөж би өмнө нь тэр үзээгүй эсвүүдийг агүй их олж харсан. Палан болгон дээр тэр охин аавыгаа харж байгаа тэр харалт дандаа нүдэндээ дүр нулимстай харж ирсэн. Зүү байгаа. Йоо тэрийг хараад би өөр ингээд зураал яваад гисэн. Тэр агүй хэцүү байсан. Тийм. За Батраар руу орох уу тий? Баатар минь Баатар минь одоо энэ асуулт нарыг жаахан дэлгэрэнгүй хариулчаарай. 26 яа тий. Жаахан дэлгэрэнгүй шүү тий. Хэрвээ танд боломж байвал кино уран бүтээлчтэй хинтээ нуулзаж юу асуух байсан бэ? Ойлгомжтой. За энэ бол энэ Баатарын дандаа нэг өөр холбоотой юм гэж ярьдаг тий. Гол төрийн жүжигчнээс очиод яг та энэ дүр дээрээ яаж судлах байсан бэ гэж би асуусан. Хэрхэн өвчтөн хүмүүстэй уулзсан юм уу? Ийм өвчтөн тус хүмүүстэй асамжийн газар нуулзсан юм уу? Хэрхэн судлагаач яг тэр одоо тэр бүдлж байгаа дүрэн дээр яаж гаргажсан мэтэр үйлч байгаа систем чи аим шүү дээ. Тэрийг л асуумор нь. Тэ дэрэс нь сүр Антони Хопкинс ч одоо өөрөө 80 гарсан юм шүү дээ. 83 настай шигч юм байна. Яа. За. За. За одоо би хөтлөгч юм. Хөтлөгч юм. Хөтлөгч айгүй гоё юм штэ. Давуу их ихтэй те. Тийм байх те. За 05. 05. За энэ асуултыг ялгасъя. Аа. За 05 нь юу гэсэн байна вэ гэхээр энэ киноноос сэтгэлд тогтож үлдсэн хамгийн гоё зураглал юу гэсэн бэ? Яа гоё асуулт. Тэгээ гоё. Йоо йоо. Тэг. Зүгээр яг энэ асуултыг ингээд бодоол эхлэнгүүт нөө киноны тэр сцен хэсэг хэсгүүд өөр өөрийн гэсэн нэг тийм үдсэн хүнд үлдсэн хэсгүүдтэй. Тийм. Тэгээд надад хамгийн их одоо юу одоо үлдчихэж байгаа одоо шууд ингээд одоо ингээд санагдаа хэсэг нь юу вэ гэхээр тэр нэг аав нь ингээд тэр нэг охиныгоо ингээд те
чи спойлертэй юм чи тэ нөө Франц явахыг ингээд сонсчих чи намайг үлдээг явах гэж байгаа юм уу гэд тэ би яах юм гэд тэгээ тэнд нэг Энтони Хопкинс нэг ингээд хэсэг тэн дээр ингээд найруулагчийн шийдэл нь ингээд аавыг маш удаан харуулсан байгаа нөгөө охин хэдий ярьж байгаа ч гэсэн тэр кадр бол ингээд тэр киноны аав гэдэг утга агуулгыг бүр ингээд тултал нь гаргачихсан. Тэгээд ингээд охиныхоо тэр чинь охин ингээд тайлбарлаад байгаа шүү дээ. Ийм учраас ингээд чам таныг ингээд чам гэхэд тэр аавын ингээд нүдрүүгээ уусаж ороод нүдэнд нь ингээд ингээд тэр нулимс дүүрж байгаа. Тэгээд тэр ингээд гомдоод тэгээд тэрнээс хойш аав ингээд үргэлж тэрнийг ярьж байгаа. Ингээд араасаа ингээд шууд ингээд хөтлөхтэй байж тэр хэсэг л хамгийн их одоо ингээд шууд үлдчихвэн байна да. За тэгвэл энэ ч дараагийн. Йоо энийг ярьчих чи өөрөө аягүй сонирн болчихлоо. За дараагийнс энэ өөр өсрэг гараад ирсэн. 23. Өсрэг гараад ирсэн 23 байжээ. За, зохиол дээр хоёр дахь санаа би юу? Хэрвээ байгаа бол энэ нь гол санааг хэрхэн урагшлуулсан бэ? Хоёр дахь гэдэг нь яг түрүүний ярьсан болцоо тань л да. Үндсэн мэдээж Антонигийн өвчнөдөө хөдөлж байгаа, тэрний толгоонд ирж байгаа, тэрний хэцүү байгааг харуулж байгаа. Хоёр дахь нь бол яг өхнийх нь перспектив байгаа, өхгүй өнцөг байгаа. Гэр бүлийн хувьд санаа гэхээсээ илүү өнцөг тий. Гэр бүлийн хувьд хэцүү байгаа даа. Аав нь ийм юм туулаад байхад өөрөө яах вэ? Яхаад яаж тусалж чадахгүй байх ямар хэцүү вэ тий. А тэр нь бол ялтчгүй энэ кинонд бол айгүй гож юм нэмж өгч байгаа л да. Ганцхан Антонигийн өнцгөөс бүх юм бас байгаа гэсэн бол цагтаа байж болох байх ба. Гэхдээ илүү гож энтэй болгоод илүү аа олон перспект өөр өнцгтэй болгоод тэ сайн хэлж штэ хоёрдугаар үсэр би охиныхын өнцгөөс илүү харж гис яг тэрийг нэмж байгаа хөөхгүй тэгэхээр айгүй чухал шин гэж бодчих. Аа. За Батрам байна. А 19. За 19 ойлгомжтой за. Дүүдийн мотивац юу байсан бэ? Сайн байсан уу, муу байсан уу? За одоо муу хин хэцүү юм да тэ. Наа ч одоо тэгээд мотивац гэхэр охиныхын талаас ярил бас сонирхолтой лээ. Одоо зүгээр юу хийж болох уу? Юу хүсэж болох уу? Ямар гаргалаа болох уу? Тэр нь сонирхолтой. Охиныхын талаас за охиныхын талаас яаж вэ? Би зүгээр тэр Мик гэр. Оо тийш. Мотивац гэдэг юм бол одоо тийм наад асуултанд тийч хэлэхэд үг алгаа. Айгу сонирн байгаа юм чинь. Энэ кино үзэж ямар мотивац хэлдэй шүү дээ. Тэгвэл ингээд бүр яг энэ кинонд таарлаа ингээд асуучих. Энэ киноны дөрүүд яг үзэгчдэд юу өгөөд байна вэ? Ямар мотивац өгөөд байна үзэгчдэд? Дөрүүд дөрүү. За, наач гоё асуулт байна. Зүгээр ихэнх хүмүүс ингэж бодсон байх гэж дотоосоо бодож үзэнгүүтээ хэрвээ би ийм хүчин тусвал яах вэ? Би яах байсан бэ гэж. Одоо чинь расти дөрүү хэлсэн шүү дээ. Тэрнээс илүү эмоц үзүүлнэ гэдэг шиг тийм. Хүн болон дотроо хэрвээ ингэх юм бол би яах байсан болоо. Ингэ чинь бол намайг асарх үр хөвгд байгаа болоо. Гэнэх юм нь яах бол гэсэн тийм сэтгэл төрсэн байгаа л. Дээрээс нь охины талаас нь бас бодох юм болоо тийм. Би аавыгаа ингэж чадах байсан уу гэдэг. Гэр бүлийн ойлгын хүмүүс нь бас энэ өвчин тусвал тийм яах вэ гэдэг. Хэрвээ манай аав ээж ингэсэн бол яах вэ? Хүн бол яг тэр охиносооч бодод өөрөө хөшрүүл яах биш гэдэг талаас хойлоос бодсон. За одоо миний 3 дугаар раунд тийм. За сүлж. За нэг нь ойрхон байгаа. 03 гинэ. За киног хэд дэх удаага үзсэн бэ гин тийм. За киног бол 2 удаа үзсэн. Тэгээд нэг түрүүн хэлсэн шүү дээ тийм. Эхний үзэхэд бол үзэгчд бол аавыг илүү их одоо онцолж тооч гэж үзэх юм байлээ. А 3 дахаасаа ч юм уу 2 дахаасаа ингээ үзээд ирэх юм бол бусад дөрүүдийг. Тэгээд надд бол одоо ингээ хэд хэд удаа үзээд ирэхээр ааваасаа илүүтэйгээр бусад дөрүүд энэ аавын тал дээр аав яаж нөлөөлж ийн бусад дөрүүдэд яаж нөлөөлж ийн гэдэг талаас нь үзвэл илүү их амттай үзэгдэх юм байлээ. За ингээд бол гайхалтай. Гайхалтай. За. Йохо. За, дараагийн хэсэг эхэлж байна. За, дараагийн хэсгээр бол бид нар киноныхон талаар илүү их одоо өөрсдийн сэтгэгдлийг бол хилдэг байгаа. За, тэгэхээр би ингэж асуумаар байна. Энтони Хопкинс мэдээж аав гэдэг одоо тий энэ дүр дээр Энтони Хопкинс тогсон. Тэгэхээр Энтони Хопкинсийн өмнөх кинонууд дээр хэрвээ та хоёр мэдж байгаа бол аавын дүр тоглож исэн үү? Хэрвээ тоглож исэн бол энэ удаагийн аав нь нөгөө тэр аавуудаас ялгаа нь юу вэ? Бусад дөрүүдээс ялгаа нь юу байсан бэ? Жүжигчнийх нь хувьд, жүжигчнийх нь ажилласан гүйцэтгэлийнх нь хувьд та хоёрын сэтгэгдлийг сонсмор. Чинээ Transformers дээр билүү нэгнийх нь аав тоглоод байсан. Торын аав шүү дээ бас. Тий, өөдөн тий. Тий. Тий, ээ мэдхгүй байна. Би одоо яг тэр дөрүүдийг нэг тийм аав гэж бол нэг сайн санахгүй юм зүгээр. Андер Хопкинс карьерийг бодох юм бол яг 82 3 хүрчээд карьерийнхаа оргил гэж хэмжээнд ярахаар
одоо дүр бүтээж гаргаж ийн гэдэг бас амар мундаг байна л да. Тэгээд ер нь бол онцлох кино яг мэдээч нэг хорон байлгаа байл ингээд тий. Silence of the Lambs ярих юм бол мэдээж байгаа. Тэгээд өөр залуугийнхан аягүй олон уран бүтээлүүд бид нар мэдэхгүй шүү дээ. Ялангуяа тайзны уран бүтээлүүд нь мэдэхгүй тийм зөндөө байгаа. Гэхдээ бидний мэддэг уран бүтээлүүдийг харах юм бол тэднээс ингэж дутгааргүй зарим хүн яг бол илүү гарсан юм бүтээл хийнэ гэдэг бүтээл одоо бүтээч чадна өөрө тогтно гэдэг бол үнээр галзуу гахлаа. Тэгвэл яг аав гэдэг талаас би сайн мэдэхгүй лээ. Тийм санаа байна. За төвшөгийн асуултанд хариулъя. За аавыг ярья. Өнөөдөр Дракула дээр усэд тэгтэй. Аав гэхэр өөр кинон дээр аавын дүр ингээд цусган гардаг хэрэгтэй байхгүй тий. Нэг олон. Тийм учраас яг одоо энэ саянжны асуудал шиг харьцуулж хэлэх бол үнэхээр боломж алгаа. Яг бол тэр яг тийм ч аавын дүр ингээд бүтэн ийм гой гардаг шүү дээ. Зөвхөн хамгийн ойрын жишээ хэм бол би зөв сая дэлгүүлээд харьцуулах юм бол нэг санаанд буусан дүр нь бол Westworld-ийн цуврал дээр гарснараа л над тожоо хоног гисэн байна. Westworld дээр бол одоо аав гэдэг нь figurative лээ. Тэр яг хүүхдтэй үтгэлээ. Гэхдээ Westworld дээр Sir Anthony Hopkins-ийн аав бол яг тэр Westworld-ийн аав нэг байхгүй юу? Тэр project-ийн тэр ертөнцийн одоо бүтээгч аав нэг юм одоо тэр утгаараа. Тэрүүгээр ярих юм бол амар. Westworld дээр бол бүр га үнэхээр гахалтай байдаг. За тэгэд үргэлжлэх растэй яг гоё хэллээ. Яг санаа нэлчээд тэгээ байна. А би нөгөө яг юу гэж асуугаа энийг бас үзэгчд бас өөрсдийнхөө зүгээс бас хариулаарай тий. А энэ түүний Хопкинсыг би бас аав гэдэг кинонд тоглочод өөр бусад ямар аав гэдэг кинонд тоглосон юм бол гэ хайсан чинь бас нэлээд эд аавуудыг бас бүтээсэн юм байлээ. А энэ аав дээр яг хуу зохиолн тэгж бичигдсэн ч гэсэн нөхрийн өөрийнх нь жүжигчний хувьд одоо ажилбарынх нь хувьд ялгаатай нь юу вэ гэхээр илүү их тотогшоогоо илүү их одоо тийм сэтгэл зүйн талаас нь илүү их бүтээсэн байлээ. А мэдээж тэр Тори аав дээр, Тори юм дээр бол мэдээж хүүхдүүдтэй хүүхдүүдтэй хайртай аав бол байгаа. Гэхдээ бол илүү тийм аав гэдэг мөн чанарыг энэ кинон дээр илүү их гаргасан юм шиг надад санагдсан. Тий. Түг түг. А юу лээ? Одоо үргэлжлэн дүүстэй энэ л болоод юм ярих гэж байна. За өөрт нь л мэдэн тээ. А одоо тийм цаашаа явах уу тий? За. Тэгээ хостел үлгээс. Тэгээ хостел үлгээс. За энэ кинон дээр за одоо аав гэдэг киног мэдээж ярьсан юм чинь. Аа тоо хоёрын зүгээс. Одоо би бас нөгөө нэг нөгөө орсон асуултаад бас асуух гээд байна л да. Тэ? Хэрвээ пост продакшныхын хувьд ч гэдэг юм уу? Тэ? Эсвэл гүйцэтгэлийнхэн хувьд ч юм уу? Хөшөө илүү сайжруулах одоо болцоо байгвал тоо хоёрын хувьд яаж сайжруулах гээсэн бэ? Надад бол юм алах. Ямар ч сайжруулах шаардлагагүй. Энэ production design үнэхээр сайн хийгдсэн билээ. Яг юунаас нь сайн гэж үзээд байна. Одоо ингээд кадр эргэл нэг хэн байрын доторх тэр обэ хаан дээр байгаа зурган үрийг бол кадр эргэтэл ингээд солилцсон тийм. Тэр яг хүний бодит байдал болон тэр нүг хоорондоо оюу ухааны зурж байгаа шүү дээ. Тэр post production бол үнэхээр гоё гаргасан билээ. Бүр деталч хэлэх юм бол тэр хааны зурнаас эхэлж байгаа байхгүй. Post production дээр би үнэхээр үзэж байгаа л харахад бол тэр чинь юм CGI юу ч байхгүй шүү дээ тийм. Production design дээр ямар гоё ажиллаа вэ? Маш цэвэрхэн хийсэн байна. Гэрийг имлэг болгож ингэдэг чинь тийм. Тэр вау гэж бодсон юм. Тэр production design-ыг өргөжлүүлээд ярихад яг ингэжсэн л та түрүүн нөгөө замдэр асууд гарч ирсэн шүү дээ. Аль одоо дүрс зэн кадртай ингэж сэтэлүүл дээ. Яг тэрийг production design-д холбоотой гэсэн байхгүй. Одоо тэр нөгөө нэг мань хүн толгой нь эргээд байгаа даа. Хэцүү байгаад байгаа. Оюу ухаан өөрөөр нь тоглоод гэрт байгаа мó, өмлөгт байгаад байгаа мó, охины дэ байгаад байгаа мó өөрөөр тэр бүх ингэж тэгээ байж байгаад охины өөрийг нь хаяа явцсан гэж бодоод айгаад идэв шүү дээ. Настаа хүн те. Тэр гараас нь шууд эмгэн коридор гараад ир. Тэр хэсэг бол бүр үнэхээр тасархай кадр байсан. А дээрээс нь тэр бүхэн амар утгатай байхгүй. Нэгдүгээр тасархай кадр амар гоё төрслөл. А тэр гоё гэдэг нь ямар утгаар байна гэхээр мань хүний дотоод болж байгаа мэдрэмж, төсөөлөл юу мэдрээд яагаад энэ хүн хэцүү байгаа гэдэг бид нар шууд мэдрүүлж авах. Тэр хүн тэгэж санагдаад байна шүү дээ. А тэгээд тэр нь юу вэ гэхээр зохиол үйл явдлаа өрнүүлж юм. Зүгээр нэг гоё харагдах биш. Тэгээд давхар өргөжлүүлж юм. А дээрээс нь тэрний бас айгүй ингээд юм гой санаж байгаа юм нөхөр production design баггүй тэрийг physical хийсэн бодлоо тэр нэг юм нэмж хэлэхэд яг тэр саяраас хэлсэн шүү дээ гэр үеж хаад имлгийн хана болсон шүү дээ гэтээ тэр хануд нь яг гэрийнх нь юу яг идэлхэн нөгөө парма юу гэдэг те орон зайны ижлэх юм бохохгүй юм өмнө өөр солигдсон боловч тэр ямар гоё л гэж би харж байсан. Одоо чин эргээд имлгийн кадр боллоо гэж бодлоо те гэтээ бүр шал өөр биш яг гэрэлт нь адилхан тэр ханных нь одоо орон зайгийн мэдрэмжийг хэлээд байна. Яг ижилхнэр явжсэн аймаг гой таалагдсан байна. Одоо кинон дээр ингээд production design яа одоо юм чинь ингэж шүү дээ. Production design яаж ажиллах вэ гэхээр энэ кино ихэхдээ 80-90% нь ганцхан байранд л үйл ажиллагаа хийж байгаа 80-90%.
Тэгэхээр угаасаа кино хийдэг хүмүүс та хоёр надаас илүү яг бодит кино зураглалтай experience хүмүүс мэд чаа. Ганцхан тийм газар үйл явдлыг өрнүүлнэ гэдэг ямар амар хэцүү байх вэ? Тэрийг сонирхолтой байлгана гэдэг, плотыг үргэлжлүүлнэ гэдэг, тэ 30-40 минутын кино ганцхан газар хийнэ гэдэг бол амар том чаленж тий. Тэгээ тэрийг зүгээр нэг чаленж давахгүйш бүр ийм хэмжээнд хийсэн байна гэдэг бол юм. Бүр төгс хэмжээд. Би тэгээ ягаад энэ пост продакшн дээр ингэж одоо онцолж асуусан бэ гэхээр одоо үздэг үзэгчнэр төлхөө одоо жишээ нь бөгсний эзэн ч гэдэг юм уу тий? А эсвэл трансформерс ч гэдэг юм уу иймэрхүү кинон дээр пост продакшн лаг юм аа. Пост продакшн дизайн яг юм яриад байгаа гэдгээ ялгаар тий. Гэхдээ харин тий юм бол хоёр ингэж ярьж байгаа шээ. Тий ингэж яриад тэн дээр амар ингээд тэгтэл драма кинон дээр яг энүү шиг ийм кинонууд дээр нэг тэрийг ажиглаж нэг тэрэн дээр фокуслж ярьдгүй. Тэр би бол энэ дээр бүр ингээд бүр дэндүү төгс ажилласан учраас энэ дээр бас илүү фокуслж ярихын тулд саяных асуусан. Шин дизайн тим байсан учраас биднэрт нүм. Оо ярьж байхгүй. Яаж цай айгүй гаргалыг нь гой гаргаж ирсэн. Тэгээ яг пост продакшн дээр одоо юу хийсэн юм? Яг эвлүүлэл хийсэн юм. Тэс нэг тийм амар сүртэй юм байна. Продакшн дизайнер бол мэдээж. Тэгээ энэ дээр л яг айгуу том анхаар одоо өнгөрсөн жил одоо урдсан гэж ярина тий. Тэрний одоо гол онцлог production design кинонд нөлөөлт юм. Киноныхоо plot хөгжүүлэлт одоо story буюу үйл явдлын өрнөлт дөрүүдийн хөгжүүлэлт тэр бүхэн маш чухал байдаг. А шууд утгаараа twist юмнуудыг нэмж болдог гэдгийг бүр төгс харуулсан кино Parasite үсэн шүү дээ. Тэр house болоо зүгээр тэр дээр төгсхөн ганц тэр house ч тэр хагас бодвол тэр бүр гахалтай. Тэмүүт энэ дээр бас яг тэгэж бодож. Яг мэдээж тэрэн шиг химжээнд биш ягаад тэгэхээр ай ханцхан газар учраас а гэхдээ ямар амар чухал байж болд юм бэ гэдэг бас гой харуулсан гэж бодчих. Production designer бол. Тэгээ хамгийн гол нэг объектн дээр яаж сонирхолтой авч болох вэ? Яаж одоо сонирхолтой өргөжлүүлж болох вэ гэдэг чинь үзэгч дээрээс нь үзэгч уудахгүй байх хэрэгтэй байхгүй юу? Зохиол өрнөж явах хэрэгтэй. Ганцхан газар яаж тэрийг сонирхолтой хийх вэ гэдэг нь үнэхээр байна. Тийм байна. За одоо энэ дээр бас нэг юм дөрүүдийн тал дээр дөрүүдийн сэтгэл зүйн тал дээр та хоёроос бас нэмж жоохон задлж асуумаар байна л да тий. За аав охин хоёр бол ойлгомжтой. За одоо тэнд бас бусад гараад байгаа тэр одоо найз залуу нөхрийнх нь тий. Тэр дөрүүдийн хувьд та хоёрт бас ажигласан ч юм уу? Эсвэл болов энэ орхигдуусан юм юу байна? Орхигдуусан гэж нэг одоо юм бол биш юм биш нөгөө дөрүүний бүтээх тал дээр орхигдуусан биш үү? Яриагүй өнгөрөөцөн. Яг уу тэр нөгөө нэг нөхөр найз залуугийн хувьд тэр гэр бүлийн динамик нь тийм байга хэцүү байгаа юм чирэгдүүлж байгаа юм шиг тэг чирэгжүүлж байгаа гэдэг нь тийм хувь ажилсан гэхээсээ илүү өхнийхэн амьдралд хэцүү болоод байна хэцүү байгаад байна гэсэн үнцэг. Өхнийхэн амьдрал шууд утгаараа нөлөөлөд байна тэр муугаар хамаа. Тэг. Тэр нь боддоор босоо үгүй бас ярилцээтэй. Тэрийг яг манай өөрөө тэгж мэдрээд байна уу? Тэ өхнийхөө найз залуугаас надаа ингэж хандаад байна гэж мэдрээд байна уу? Эсвэл тэр найз залуун чигнээс очиж тэгж хэлсэн үү? Тэр бас эргэлзээтэй тэрийг бас айгуу сонирхолтой харуулсан гэж бодож байна. Тэгээд бас нэг сонирхолтой өгөөл төр нь хасарч охин ирдэг шүү дээ. Тэгээд эсвэл чинь нэг өөр охинтой байсан байд болж таардсан шүү дээ. Тэр охинд айлхуу хайртай байсан. Тэгээд аанд хизээчлээ тийм Люси гэдэг. Тийм аанд хизээч тийм одоо хоёр охиныхоо нэг нь өөөс илүү үздэг байсан. Тэгээд бас тэр чинь ингээд сул тал гарч эхэлж шүү дээ эцэг өнөө тийм. Тэрийг нь бас гаргаж ирж байгаа тэр дүр байгаа даа шүү дээ. Тэр нөгөө залуухан охин тийм асарч хийх гэжсэн. Тэр төр бас их сонирхолтой. Тэр хүний өнцгөөс тэр энэ бүхэн яаж мэдрэгдэж болох вэ? Тэ уул нь өөрөө чинь хитэн хизгээр хизүү эвгүй одоо юм шиг санагдаж байгаа ч гэсэн ингээд найзлах гад тэ бас туслах гад ингээд хичээж байгаа тэр бас сонирхолтой. Бисэн надад. Яг тэр төрөн бол дуртаагүй яа. Чи эмэг нь пүц гэж үжигчний төр. Одоо тэр охиныхын нөхрөө шүү дээ хүргэн гэж яах юм уу та? Тэр хоёр ингээд солигдоод хүргэн биш юм шиг гиснээ нөр асрагч эмнэлгийн ажилтан болоо алгаддсан шүү дээ тэ. Яа тэр л яг сая растик гэсэн тэр үгшлэлэхэд болсон юм уу өөрөө холиод байгаа юм уу гэдэг. Тэр бол ингээд яг бидний үзэж байгаа үнээр тоглоод байна шүү дээ. Тэр нь үнэхээр таалагдсан. Би яг орцсон байсан бохоггүй. Йоо энэ хүргэн ингээд алгачлал гэсэн чинь нөгөө хасагч нь ууж тараадчих юм шиг. Өөрөө бас бидний төрөлж байгаа бохоггүй. Тэр чинь тэгэхээр найруулга үнэхээр гоё юм байна гэсэн. Найруулгын хувьд ажигласан метафорч гэдэг юм уу? Яг энэ найруулга бол за энэ бол үзэгчтэй. Энэ бол яг найруулагч хийсэн ажил нь шүү. Тэ за тэнд бол жүжигчд бол дөрөв бүтээчж гин оператор мэдээ зурга авч зураа чингэж яг энэ бол найруулагчи цэвэр ажил шүү гэж онцолж хэлэх юм бид нарыг ярьсан бүх юм за онцлоо чи яг ингээ нэг нь хэлэл дээ үгүй онцлоо таах уу ерөнхийдөө юм байхгүй зүгээр л үзэгчдийг төөрөх байхгүй найруулагч л яг тэр гол зориг нь тэр хүний одоо тэр төөрөл зоёох нар харуулж байхгүй бидний давхлаа зүг авчиж байхгүй тэр чин тэр зохиол тэр бичиг зохиолч бас юу байв бичгтээ тэр чи яг бодовчсан байгаа аха
За окей. За тэгээд асуултын зүг өгч яаж. За тэгээд энэ дээр бас юу яагаараа миний асуусан асуултууд дээр үзэж байгаа үзэгчд өөрсдийнхоороо таавар одоо хариултуудаа хэлээрэй. Заавал бидний энэ ярьсан өнцгөөд зөв. Энэ бол одоо яг энэ бол ингээд яг зөв нь гэсэн юм бол байхгүй. Та бүхэн өөрсдийнхөө бас бодлоодыг хэлэх юм бол өшөө контент мэн илүү сонирхолтой болно. За тэгээд одоо шууд үнэлгээг өгөх үү. Окей. Тэ? За тэгэхээр баатлагаас эхэлье. 10. Яагаад? Яга танд 10-ыг өгөхөд хүргэв. Юу нөлөөлөв? Аа би 10-ыг өгмөр санагцсан учраас 10-ыг өглөө гэж. За ерөнхийдөө юм байна. Үзэд одоо шүү дээ. Илүүч тийм дутууч хасах юм нэг тийм буугаагүй хөх. Зарим кино үзэд за энэ ч нэг илүү юм байна да. Надад бол нэг тийм сэтгэл төрөөгөө. Айгуугаа ингээ багтаад орцсон аахгүй. Смүүт үтсэн тийм учраас би 10-ыг хангалттай. Ямар ч тийм харамлах зүйл үгүй. Би нөгөө 10-ыг та perfect гэж өгсөн учраас яагаад гэж асуусан шүү дээ. За расте. Яагаад юу нөлөө? Яагаад гэдгийг энэ дугаар ихснээс хойш ярьсан болохоор. Зэрлэг бүрэн хэлж байгаа шүү. Бүрэн юм шттэ. Тодорхой шттэ. Бүх деталийг ярьлаа шттэ. Яг яагаад дөрүүд нь мундаг байсан? Production design яагаад мундаг? Зураг авалт яагаад мундаг байсан? Туслах дөрүүд яагаад мундаг байсан? Зохиол яаж мундаг байсан? Найруулагч яаж мундаг байсан? А тэгээ чи дэлгэцийн биш тайзны жүжигээс хэдүүлж байгаа. Тэр жүжигийн Флоренц Зеллер өөрөө бичсэн. Тэр нь яагаад мондгүй шиг гэдэг бүгдийн ярьцсан учраас би бол хамгийн таа 10 гэдгээ тайлбарчилж байна. Тэгээ энэ бүгд одоо сайн ажилласан учраас те раст юм 10-ыг өгч байна. За би бол хувьдаа бас 10 оноог өгөх гэж байгаа. Тэгээ яагаад гэдэг дээр би хариулъя. Яагаад вэ гэхээр кино урлаг гэдэг бол өөрөө хамтын бүтээл гэдэг хэрэг. Нэг хүний бүтээл биш. Тэгэхээр би яг тэр утгаар нь бүх баг бүх хамт олон энэ кинон дээр бүр ингээ яг зөгцөж те бүгд ингэж ажиллаж чадсан талаасаа би бол зарим киног нь үзэхээр ингээ те хөгжимч гэдэг юм уу пост продакшн гэдэг юм уу дүр бүтээлт нэг жоохон нэг тааруухан байгаад байдаг те энэ дөр бол бүгд аюугаа жигтгэн гоё гарч ирсэн учраас би бол хувьдаа бол 10-ыг өгмөр байна аа за ингээд баг анхудаа 10 болж байгаа юм баг болж байна те баг л яг төгс 10 баг анхудаа гарч байгаа шүү за тэгээд энэ киног бол мэдээж оскарын шагнал бол энэ кино те ямар ямар төрлөөр авчлаа тэрийг бас танилцуулчих шилдэх гол дүрэн жүжиг шилдэх гол дүрэн жүжигчнээс авсан ганцхан уу те Яг нь 6 төрөл нэр дэвсэн. 2 юм л уучлаарай. Тэгээ 2 төрөлд авсан. А нэг нь болохоор шидэг гол төрөл өртөө жүжигчин Антони Хосор Хантони Хопкинс а тэгээ шидэг сэтгвсэн цохойлоо авсан. Adapted screenplay. Тийм. За. За ингээд үнэлгээ бол шууд 100%. Одоо 10 оноо гарч ирж байна. Тэгээ энэ бол үзүүрийн дараа шоу нэвтрүүлгийн хамгийн анхны одоо 10 авсан. Одоо контент одоо кино болж хувирлаа тийм баг тийм баг шүү тийм өөр нэг 10 аваг байхаа яг шууд санахгүй ихтэй баг байхгүй аваг аваг нэг юм заавал нэг 9 мүс гэл яваад тийм а даадгүйсэн бол нэг өөр оноо өгч магад гэхдээ даадгүйс 10 л өгсөн баг л та тийм тийх бах тэгж найдаж найдаж мэдгүй даахгүй мэдгүй юм ч та за тэгээд одоо хамгийн төгсгөлд нь болоо бид нэг шинэ болонг ихлүүлсэн байгаа тэр нь юу вэ гэхээр энэ кинотой адилхан ч байж болно а эсвэл үгүй ч байж болно тийм А өмнө нь бол бид нар кино санал болгосон бол энэ удаа олон анги санал болгооч гэвэл цуврал тэ. Тэгээ цуврал санал болгооч гэвэл расти ямар цуврал санал болгох вэ? Эрдэнэ Батар маань ямар цуврал санал болгох вэ? За юу ачаа? Одоо энэ тухайн кинотой ямар ч холбоогүй цуврал санал болгох. Ямар ч хамаарлыг үзэх шал өөр. Netflix дээр нөгөө нэг Naked Director гэдэг байгаа. Тэрийг санал болгоё. Naked Director ягаад? Ягаад? Ямар утгатай цуврал үлээ? За ер нь жоохон нэмэх 18 а Японы нөгөө нэг нэмэх 18 кино үнэлж гаргасан хүний түүхээр нисэн кино аа тийм яг би зөвөр жоохон дали нөгөө нэг сая евро болоод өнгөрлөө тэгээд бас олимп боллоо тэгээд олимпик хөлбөмбөгөөс тайлбарлагч ажилласан тэгээд хөлбөмбөгтэй холбоотой тэгээд яг хөлбөмбөг яг гол юм биш яг үсгийн балай гэсэн юм гоё дөрүүд гоё драма гой стори яггүй яг хөлбөмбөг яг болно ш. А гэхдээ хөлбөмбөгтэй холбоотой гэх юм бол тэ English Game гэдэг цуврал байдаг. Netflix дээр богино хэмжээний цуврал 8 билүү 6 ангитай. Маш гоё цуврал. 1870 онд үйл явдал нь болж байгаа. Бүх хөлбөмбөг гэдэг спорт бүр маш эртний үедээ байсан үеийг харуулж байгаа. Тэгээ тэр ингээд юм мөнгөтэй хүмүүсийн тоглолтдаг, зугаацдаг спорт нь байсан. За тэрэн дээр явсаар байгаад ажилчин одоо Тэгээ л хүмүүс бол тоглолдог болсон тий хоорондоо тоглож байгаа тэрний зөрчилдөөн гарч байгаа тий ингээд тэр хүүд ямар зөрчилдөөн гарсан хөлбөмбөг гэдэг спорт яаж арт түмний спорт болсон юм тий энэ чинь дэлхийн спорт шүү дээ одоо бол арт түмний гэж ярих дэлхийн тий тэрийг бас гоё түүхээр харуулсан мөртлөө тэрнээсээ илүү гоё дүрүүдийн гоё драма гоё найз нөхөрлөл хайр сэтгэлийн бас одоо классын ялгааны тий хөө одоо ийм гоё бас кино зурл ер нь бол тий English Game бас тэрийг санал болгоё гэж бодож байна.
Яг л өөр өөртөө сонирхдаг юу гэрэл зурлыг санал болгоод байна л та тий. За, би болохоор юуг одоо хэлмээр байна уу гэхээр Apple Plus дээр гарсан. Apple Plus дээр аа. Тий, Call илүү, Calls илүү. Чи тэрнийг хараад байгаа шүү дээ. Юу байгаа. Энэ өөр их онцлогтой цуврал байгаад байгаа. Яагаад гэхээр энийг би тэр дундаа бол кино уран бүтээлчд үзчихээсэ гэж би бол бүр амжилттай хэлмээр байгаа. Нэг ч юу гарахгүй, дүрс гарахгүй. А тэн дээр юу гарах вэ? Дандаа хүмүүсийн voice гарна. Тэгээд voice төр дүрсээр яаж үзүүлж байгаа гэхээр индикатораар гарчдаг байгаад байгаа. Тэгэхээр энэ өөр их айгүй сонирхолтой ийм цуврал байгаа шүү. Энийг бас нэг сонирхоод байна. Юуны тухай ямар өрмөлтэй гэсэн үг вэ? А тэрний нэг спойлер гэж хэлмээрг байна. Зүгээр би хэлбэрийнх нь хувьд л ингэж хэлж байгаа шүү. Тий. А тэгээд тэр дотор нь гарч байгаа зөвхөн дуудлахаар л нэг сериал хийцэн байна. А зүгээр. Трейлер нь би үтсэн. Зүгээр хэсгээс нь ингэж Audio visualization гэдэг нэг төрлөөр нэг. Тийм. Тэгээд тэр өөрөө надад яагаад амар сонирхол татсан бэ гэхээр нөгөө өөрөхийн тэр нөгөө хэлбэр нь киноны хийцэн өөрөө амар сонирхол татсан. А тэгээд яг ингээд үзээд эсвэл сонсож үзэж болно тэрийг бол яах юм бол амар сонирхолтой юм байлээ шүү. Үнэлгээний хувьд бидний түүхэнд ат хүүхэнд. А өмнөх 9 эпизодын түүхэнд бол хамгийн өндөр үнэлгээ өгсөн Hereditary 9.6 байт юм байна. Аа. Тэгээ тэрийг бол давж чадлаа шүү дээ, тий. Тэрийг бол давлаа. Хамгийн доогуур буусан нь The Dark Knight 775 гэж байна. Йоо. Тийм байт юм биш үү? За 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 тэгээд Tenko man яг санал болгосон юмнуудыг пострууд хажууд нь гаргаад ирэх бах тий. Тэх уу? Тий. За тэгээд өнөөдөр энэ түрээд өндөрлөлөө. Тэгээд бид нар 2 дугаар сизнэсээ эхлээд дугаар болгон дээр яг өөрөө өөрсдөөсөө одоо санал болгосон киногоо одоо та бүхэндээ одоо үзүүрийн дараа хийлээ. Одоо дараагийнх нь ч раст их байгаа тий. За дараагийнх нь бол одоохондоо яг залах болоо байгаа тий. Залах болоо. Тий. Тэгэхээр дараа дараагийн одоо цуврлуудаар бол Растигийнх, Даткогийнх, Тевкагийнх сонголтууд тэгээ тедэр маань ямар кино сонгосон болоо гэж та бүхэн бас хүлээж агараа. Тэгээ дээрээс нь бас нэг мэдээл өгье те. Юу яаж байгаа? Одоо 9 сараас эхлээд за энэ 8 сар 2 эпизод болоор 9 сараас эхлээд сар болгоны сүүлчийн дугаар нь дандаа олон нийтийн үзэгчдийн одоо сонголтоор байна. За жишээ бид энийг шууд зарлчих эхлэх цагтаа гэж бодчихно. 9 сарын 25-нд одоо гарах дугаар. Тэгээ 9 сарын сүүлчийн дугаар бол Монголд шилдэг Монгол киноны одоо юм сонголт байгаа. За сонголтны яаж явах вэ гэхээр бид нар орчлаад сонгоцсон 8 кино байгаа. За тэр 8 киног одоо лайк, шеэр ч юм уу те юм вотер яваад хасагдаж явсаар байгаад үзэгчдийн сонголтоор нэг кино сонгогдоод тэр дугаар 9 сарын 25-нд одоо яригдана гэсэн гарах дугаараа. Аа мэдээж вотон тэрнээс өмнө яван төгөөд ирэхээр детал нь бол гарчин. Тэгэхээр 8 сар за 10 одоо биш 9 сар 10 сар 11 12 гээд сар болгоны төгсгөлийн ангид бас сонирхолтой одоо юу нөт вотууд бол явнаа. Аа тийм бол байгаа. Аа тэгээд сардаа дор хаяж нэг болол одоо ингээд бид эдийн нэгнийхэн сонгосон кинонууд байгаа. Тэр өөртөө хөтлөн. За Тэмкагийнхаа яахыг одоогийн шийдэг бол яг Тэмкаа киног сонгоцсон. Яг өөрөө шууд магадгүй панел бол орж ирэх юм лээ хэмээн тийм үү? Мэдгүй байх тэрийг. Аа явах за тэгэд ер нь бол кинонууд нь сонгогдсон байгаа. Сонирхолтой болно гэж найдаж байгаа. Тэгээ хамт байгаараа тийм. За тэгээд өнөөдөр бол би Аав гэдэг киног сонгож одоо үзүүрийн дараагаараа үзүүллээ. Яг миний сонгосон киног та үзэх юм бол хизээч харамсахгүй, бас өөдөхгүй, дими цагаа өнгөрүүлэхгүй ийм киног би сонгосон байгаа шүү. Тэгээ сонгож үзээрэй гэдгийг санал болгоо. За тэгээд Father киног сонгож ярилцсан баярлалаа. Баярлалаа. Ялч ярих ёстой байсан кино гэж бодож байна. Үнэхээр мундаг кино. Тэгээд ер нь энэс хойшоо бас 10 10 авах кино байх юм уу гүмүү. Миний сонголт ямар ч кино байгаа юм блээ тий. Тэгээ таны сонголт нь яг 10 10 хөө хөрхнөө гэдэг бас сонирм ер нь хэцүү шүү тий. Хэцүү хэцүү. Яг 10 хөрнө гэдэг бол хэцүү тий. Одоо season 2 дээр бол 20 орчим 20 дугаар гэж төлөвлөсөн байгаа онд усан тий. Яг тэр хэмжээнд хүрэхэд болсон бас мэдгүй шүү тий. Тэгээ бас нэг юм жийхэд байгууллагатай хамтарчлаа би л юм шүү. За за ингээд дуусхий. Дараагийн дугаараар хин нэгнийхэн сонгосон киног бид нар ярих болно. Баяр та. За баяр та.